Дундгой аймгийн Хулд сумын иргэд Монгол Ардын намаас улсын хурлын сонгуулийн 16 дугаар тойрогт нэрдэвшигч амар санаатай уулзах үеэрээ сургууль цэцэрлэгийн хүрэлцээ таруу иргэдийн амьдрал улам дороотож ажилгүйд нэмэгдсэн гэж ярьлаа. Луус сумын хувьд ч мөн л ажлын байр хомс худалдаа авах чадвармуугаас өрхийн болон жижиг дунд үйлдвэрлэл хөгжих боломж тааруу байгааг иргэд ярьжулаа. Нэгэн халаалтны асуудал энийг хийж хэрэгтэй байгаа. Энэ бол одоо төвийн айлууд халаалтаа болж байгаа юм бол хувийн орон сууц төсөө хөгжөөд өөрсдөө бариад хэнч одоо барьж чаар ийм нөхцөл боломж нь бий болчлаа. Сум оронд ажлын байр бол алгаа үндэ. Одоо гадны дотны одоо засвар үйлчлэгээгээд дандаа гаднаас ирэл хийчихдэг. Нөгөө сумын ажлын хүмүүс бол бараг авч ажиллахгүй шүү дээ. Сах зээлгүйдээ бас хүмүүсийн одоо тэр хийсэн бүтээгдэхүүн янз бүрийн юм борлогдох маш муу тал бас байгаамаа. Дундгой аймаг 3 жил дараалан хөгжлөөрөө 21 аймгаас сүүлийн 3 байрт оржээ. За иймээс цаашдаа сум орон нутгаа хөгжүүлж иргэдийн амжиргааг дээшлүүлэхийн тулд хийх ажил их байгааг Монгол Ардын намаас нэрдэвшигч амар санаа хэлжээ. 9 үндсэн чиглэлээр ажиллах шаардлага байгаа юм байна. Энэ 9 үндсэн чиглэлээ 21 зорилтод хуваая. 21 зорилтынхаа хүрээнд 100 ажил хөтөлбөр арга хэмжээг зохион байгуулж явуулъя эх 4 жилд. За ингэх юм бол манай аймаг орон нутгийн аж ахуйн амьдрал ард иргэдийн маань амжиргаа дээшлэх юм байна гэж бид үзсэн. Ахмадуудаа зориулсан, за тэгээд малчидаа зориулсан, сургуульдаа зориулсан, бүхэл одоо салбартанд зориулсан ийм хөтөлбөр гаргасан байна лээ. Уулзалтын үеэр Хулд Луус сумын иргэд Монгол Ардын намд нисэж аймгийн намын хорооны дарга амар санаа баталгааг нь гардуулж өглөө. Нэрдэвшигч амар санаа өнөөдөр Эрдэнэ далай сумын Цавчир цагаан овоо баг мөн Сайхан овоо сумын Төгөрөг багт тус ажиллана.